Сайн байцгаана уу Төвшөөгийн подкаст эхэлж байна. За Төвшөөгийн подкаст эх орны маань нэстэл Улаанбаатар хотын маань за баг яг төв цэг гэж хэлж болох те. Төв цэгээс за өнөөдөр подкастаа явуулах гэж байна. За тэгээд өнөөдрийн маань зочин бол Батчаргал ах маань ороход бэлэн болоод байна. За тэгээд би бол нэг их танилцуулмааргүй байна. За энэ хүний танилцуулах юм байхгүй. Тэгэхээр та эхлээд манай одоо сонсдог Төвшөөгийн подкастыг сонгон сонсдог улсуудад за тэгээд та нэг өөрийгөө нэг товчхон танилцуулаа тий. Тэгээд хоёул үндсэн яриагаа орё гэж бодож байна. Тантай би маш сайхан зүйлийг ярих учраас шууд тийшээгээл ярмаар байна. Дөө позитив айхтар зүйл ярих гэдэг. Би ч одоо айхтар позитив хүн биш одоо хатуу ширүү яриад хүн амт өвөргөж айлгаж хичээдэг хүн шүү дээ. За яах вэ? Намайг Батчаргал гэдэг юм уу? Би тэгээд яах вэ? Миний үндсэн мэргэжил маань бол одоо тэнгэр газар шиг шал ондоо мэргэжилтэй хүн, график дизайнер хүн шүү дээ. Тэ яг нөгөө авиасгүй зайлвал тэгээд авиасгүй гэдгийг мэдээд мэрэгчлэрээ ажиллаагүй. Тэгээд өөр мэрэгжилтэй болсон нөө хил амбан болохоо байсан үн тэгээд орчуулагч мэрэгжилтэй болсон юм уу. Тэгээд орчуулагч нь солонгос хэлний. Тий, солонгос хэл олон хэлээр ярьдаг ч зарим хэрэгэлдэггүй хэлээ мартчихил байна. За яах вэ? Тэгээд яг бүс нутаг судлаач гэдгээр ийм сэтэртэй явдаг ч тэгээд юм чухал юмнуудаа бол тэр талаараа үзэл хараал юмаа бичээл байж л байт юм. Тэгээд ихэнхдээ хамгийн одоо сүүлийн үед хамгийн их хийдэг юм маань юу гэхээр их сайн дурын ажил хийдэг. Энгийн байдаг. Ингээ Улаанбаатар хотод байгаа та нартай адилхан идэл уугаал унтаал ингээл машин дотроо бүглэрүүл ингээл явж идэг хүн байна. Нэг хүүхэдтэй тэр хүүхэдтэйгээ ингээл хамтдаа хэрхлээд байж идэг. Тиймэрхүү л зол байна. Энгийн байдаг л хүн байна. За тэгэхээр таны танилцуулга дотор тэр бүс нутгийн судлаач гэдэг үг их онцгой анхаарал татчихна л та тий. Тэгэхээр би бол олон судлаач гэж сонсч байсан. А бүс нутгийн судлаач нь одоо энэ бусад яг одоо мэргэжлийн дагуу судлаачаас юугаараа онцлог, юугаараа ялгаатай. Та энийг бас нэг товчхон нэг жоохон дэлгэрүүлэхгүй. Онцлог ялгаа гэхээсээ илүү яг үгүй нөө бүс нутгийн судлал, за олон улсын харилцаа судлал ч юм уу гадаад бодлого ингээл стратеги судалж байгаа бүхэл судлалын салбарын яг хүрээнийхэн байж тээ. Би тэр дундаа бол нэг жоохон өчүүхэн, жоохон жижигхэн нөхөр байгаа юм. Зүгээр яг уу сэтрэл байгаа болохоос биш айхтар том юм хийсэн юм уу нэрд гарсан юм айхтар хүмүүс бишээ зүгээр яг миний өөрийн сонирхлоороо сураад жоохон ажиллаж ил байсан болохоос биш яг бүс нутаг судлал гэдэг маань бидний хувьд аль ч орны гадаад бодлого стратеги энэ бүх зүйл төр бол хамгийн чухал тэргүүн зэргийн тэргүүлэх зэргийн мэргэжил төнгөд байгаа шүү дээ анализ хийх тэмээ стратегийг боловсруулна дээд одоо төр засгийн хамгийн дээдлийн бодлого тодорхойлогч нартай тайлгнадаг хэтийн төлөвийг хардаг тийм ээ төрүүлж харж энэ тухай манай цаашны ирээдүй юм болно бидний бодлогыг ингэж зохицуулъя энэ тал дээр анхаарыг гээл дотроо ингээд айгүй олон салбар ингээд явчнаа зүгээр яг минийх бүс нутаг гэдэг маань юу гэхээр 100% Аз илүү төвтэй манайх 100% Аз тулвал чинь айгүй том чухал үүрэг гүйцэтгэдэг тохирол гүйцэтгэдэг орон шүү дээ ер нь одоо л энэ тэрэн дундаа би онцгой юу гэхээр өмнөд солонгост солонгосын хойг тэр дундаа хойд солонгос судалдаар би сурч ирсэн байхгүй. Яг хойд солонгос бид манай хоёрын харилцаа чинь 70 жилийн түүхтэй. Дээрээс нь одоо энэ 100% Азад бол бид нар чинь чухал үүрэг гүйцэтгэдэг том гүүр тавьчихсан онгойлгодгүй хаалгыг бид нэр онгойлгож өгдөг, зуучилж өгдөг, хоорондоо хэрэлдээ зодолтоо тавиал заа та хоёр инчээ суугаа жоох ярьчаач тэгээ энэ ажлыг хийдэг чухал орн шүү манайх. Тий. Цаашдаа бол энэ хойд солонгос Америкийн харилцаа ч юм уу энэ дэр саяхны хүртэл бид нар чинь л тийм ээ. Яг хойд солонгос Америкийн дээд хэмжээний уулзалт Улаанбаатарт суулж болохоор бараг шахуу хэмжээний тийм ээ яригдчихсэн орон шүүдэ Улаанбаатар чинь Гэх мэтийн ийм юмнууд дээр бол манайхны оролцоо айгүй чухал гэдэг. А судлалын хувьд бол стратеги судалж байгаа бусад юм дээр бол ялгаагүй л дээ. Яг бүс нутаг гэдэг маань энэ дундаа бол манайхан бас чухал тооцогддог ийм салбар юм. За тэгэхээр бүс нутаг судлалын талаар сонсож байгаа улсууд маань бас нэг тодорхой ойлголттой болж авсан байх. Энэ хүмүүс бол мэд хүмүүс нь сайн мэдчихэж байгаа. Мэдээ үздэг хүмүүс л мэднэ шүү дээ. За Төвшөөгийн подкаст маань ерөнхийдөө бол ирчүүд рүү чиглэсэн тийм подкаст байдаг байгаа. Тэгэхээр бас нэг танаас бас нэг таны ингээ фэйсбүүкийн ингээд постлж байгаа постуудыг ингээд хараад байхад нэг тэнд миний нэг нүдэнд тусан нэг пост байгаа байхгүй. За энэ дөрвөгсдийн асуудлаар бас та нэг нэлээд ширүүх үзэл бодлоо ер нь ингээ үзэл бодлоо илэрхийлсэн тэрний чиглэлийн талаа бас нэг ажил хийсэн зураг мургаад ингээ оруулсан байгаа харагдсан. Тэгэхээр за би сүүлийн 6 жил шахуу юм яг энэ дөрвөгсдийн одоо жинхэнэ одоо Европ дотор бол цэг болсон газар байж байгаад ирлээ. Тэгэхээр энэ дөрвөгсөд ямар байдалтай яаж ирдгүү, эдгэрийн цаана ямар зовлон байдгүй гэдэг бүр ингээд нүдэрээ харсан хүний хувьд бол үнэхээр таны хийж байгаа ажил бол надад үнэхээр их таалагдсан. Тэгэхээр яг энэ дөрвөгсдийн тал дээр манай Монгол улс өөрөө хэр оролцоотой байдгийг, ер нь энэ ойлголтыг ер нь нийт манай монголчуудын масс маань энэ дөрвөгсөд гэхээр ер нь яг юу гэж ойлгодгийг. Энэ цагаатлагч дөрвөгсөд хоёр ялгаатай юу? Энийг та нэг тайлбарлаж өгөөч. Тийм. Юу гэхээр тийм ээ манайхан болохоор дөрвөгсдийн тухай бол тэр болгон сайн мэддэггүй байсан. Одоо сүүлийн жилүүдэд нэг жоохон ойлгож эхэлж байгаа. Тийм, гадарлахтайгаа болдог. Тэгээд нэг хэсэг бол аюу тийм харанхуй байсан шал ондоо болоод байгаа л да. За энэ чинээс би бол одоо манай засгийн газрын байр суурь юм уу, гадаад бодлого гадаад яамны одоо байр суурь янз бүрийн зүйлсийг бол би хамаагүй ярьж болохгүй мэдээж. Яа болохгүй гэхээсээ илүү тэгээд жоох явдалтай л да. Ер нь жоохон хэцүү. А яг зүгээр манайхан бол цаашдаа ирээдүг харахад алс ирээдүг, хойч ирээдүг харахад бол гадаад бодлого стратегийн хувьд болохоор үнэхээр яаж магадгүй гэдэг нэг тийм алтан дүрм томьёолд байд. Яаж магадгүй тийм. Яагаад гэвэл энэ яг тийм юу шүү. Зарчин байт юм л доо. За. Хоёр том хөрш маань байлдахгүй гэсэн юу баталгаа байхгүй гэдэг. Байхгүй. Ийм бол бүр дэлхийн нийт дээр өгөөсөө стратегийн судлалын нэг тийм номлолууд байдаг. Тэрэн шиг одоо нөө нэг иймэрхүү юм ярихлаар хүмүүс тэгдэг байхгүй муу ёртой. Чи одоо муу амлдаг, муу юм зөвгөндөг хоол, тийм юм холуураа алсуур энэ төр гээд. Тэгээд нөө дөрвөгсдийн тухай ярихлаар чинь чи одоо энэ чи юун дөрвөгсөд вэ тий? Хаа байсан? Африкийн ойрхон орнуудын Сири, Мири энэ төр гээд яриад байдаг. Энд чи байгаа улсуудаа туслахгүй байж яах вэ? Тэрийг ярьдаг гэдэг. Тэгэхээр бол энэ дөрвөгсдийн тухай бол биднэртээ бол асуудал үнэхээр холбоотой. Ирээдүйд холбоотой болно. Бүр илүү ч их тийм. Дөрвөгсөд манайх руу орж ирдгүү маа гэхэд ямар нэгэн хэмжээгээр дамжин өнгөрдөг янз бүрийн асуудлууд бол одоо ч гэсэн юм даалт нууц байдалд бол үргэлжилжсэн тийм үргэлжилж байдаг юм. Энэ бол яг байдаг бодит асуудал. Энийг жинхэнэ нарийн юм мэддэг хүмүүс нь л мэднэ. Тэгнээс энгийн таны подкастыг үзэж байгаа сайхан гоё юм сонсох дуртай ийм хүмүүс бас сайн мэдхгүй байх. За өсвөр насныхан ч байгаа байх. Тэгэл янз бүрийн хүмүүс байгаа байх. Харин би бүр энэ өсвөр үеийнхэн чинь анханасаа энийг мэдээсэй гэж бодоод тийм юм учраас энэ чухал яриа байхгүй. Тэгэхээр одоо энийг мэд хэрэгтэй. Ягаад гэвэл бидэрт алс холын ямар ч хамаагүй юм шиг яриа боловч энэ маань бид нар өөрсдөө дөрвөгсдийн тухай зөв ойлголттой. Энэ хүмүүс яагаад ингэж вэ? Тэр улс яагаад ингэ тийм ээ дайн дажинтэй дотоодын мөргөлдөөнтэй болов? Тэр юунаас бий болов? Хасрын баялаг, улс төр, шашин хоорондын мөргөлдөөн тийм ээ эдийн засгийн байдал, тухайн бүс нутагт байж байгаа хүчирхэг орнуудын нөлөөллийг тогтоох гэсэн энэ хэрүүл зодон дунд дөрвөгсөд яага бий болж байна. Тэрний утга учир нь юу? Яагаад бид нэр их орноо хаяад явж байгаа юм? Тэр явж явах замдаа ямар эрсдлүүд байдгийг нөгөө бэлгийн боолчлол, бэлгийн 8 боолын 8 тийм ээ. За аллах хүчирхийлэл тэрийг дагаад нөгөө эдийн засгийн том бүлэглүүд, газрын тоос, байгалийн баялаг гэл зөндөө олон юмнууд ингээд цогцоор үйлчилсэн ийм том трагеди болохоор чиний дөрвөгсөд Тэ цуг явж идэх байхгүй юу? Ид эрхтний 8 юм уу ингээл тэгэл тэрүүгээр чинь далимдуулаад одоо та мэдчихэж байгаа шүү дээ. Одоо Туркууд гэхэд чинь энэ дөрөвсдгийг бүгднгийн 3 сая дөрөвсдгийг хүлээж авлаа гэж Эрдоганы яриа тийч Европын холбоог дарамтлж идэг тийм ээ. Хүн гэвэл энэ чинь олон улсын харилцааны асуудал болоод дэлхийн нийтээрээ санаа зовж байгаа шүү. Тэгэхээр энэ Монгол хүн мэдчих хэрэгтэй байхгүй юу? Ялангуяа тэний подкастыг үзэж байгаа манай шин залуу юм мэдчих хэвээр. Шин үеийнхэн. Тэгэхээр энийг мэдж байгаа хүмүүс тэрүүгээр дамжуулаад дэлхийг өөрөөр харна. Тэрүүгээр дамжуулаад эдийн засгийн яадын, цэрэг арим яадын, батлан хамгаалах, гадаад бодлого, олон улсын харилцаа юу болдгийг мэднэ. Тэгэх юм бол тэнцээ очиод би юу хийж чадахгүй гэдгийг ойлгож болох байх. Тэр хүүхдүүд өсвөр наснд явна. Тэгвэл тэр хүүхдүүд дараа нь эдэр насн дээр очихдоо сурн хөдөлмөрн талбар дээр очино. Тэгтээ би тэр газар очиод явахдаа ямар нэгэн хэлбэрээр дөрвөгчтэй өөр тулжил таарна. Тэгэх юм бол тэдрэт би юу хийж өгч чадахгүй. Тэр хүмүүстэй хамт заавал уулзна. Тэр хүмүүсийн тухай ойлголттой байх, зөв ойлголттой байх хэрэгтэй. Тэгвэл тэр хүн тэр залуу магадгүй таны хүү те. Ирээдүйд тийм хүмүүстэй ажиллахаар болох ч юм бол сайн дурын нэг ажил хийгээд 100 очиод тэр хүмүүстэй ажиллахаар болов хичнээн гоё вэ. Тэгвэл тэрүүгээрээ өөрөө би хинбэ гэдгийг мэдэрч бол. Би Монгол хүн. Тэгвэл би Монгол хүний хувьар би тэр хүмүүс юу хийж өгч чадах вэ? Ийм гоё бодлоо тэр хүнд ингээд төгөлдөр болоо жоохон баригдаад өсөөд ирвэл хичнээн гоё гэж. Тэгвэл бахархалтай биш юм Монгол хүн. Тийм шүү дээ. Дэлхийн тэр үнцэгт очиод тэрийг хийгээд яриад би чиний төлөө би чамтай ингээд ядаж ингээд чамтай хамт адилхан нэг хүн шүү. Гэхдээ энийг ярилцаа тэр хүнтэй хамт ингээд сайн сайхны гоё ирэлтэ ирээдүйн сайн сайхны хийгээ сууж явал тэрэн шиг гоё бахархалтай зүйл юу вэ? Тэгээ миний хийгээд байгаа зүйл юу вэ гэхээр ямарваа нэгэн улс төр юм уу, ямарваа нэгэн бизнес юм уу, ямарваа нэгэн тийм юм сонин ирэх ашиг ашиг сонирхол хайсан юм байдгүй. Яагаад гэвэл би оюутан байхаасаа баг байхаасаа л гэл гадаад ертөнцийн сонирхол айгүй их байнга мэдээ үздэг. Тэгэл ингээд нөгөө сайн дурын ажил зөндөө оролцож хийж явжсэн болохоор одоо хилийн чамдад очиж ийм ажлыг хийхсэн ийм бодол өвөртлөөл тэгэл ингээд явж ирсэн байхгүй. Анх би чинь гадаадаар зөндөөл явж ил байсан. Өвдөг хүртэл 42 орноор явлаа. Ингээд явж байхдаа би ч гэсэн айгүй их тийм юу өссөн байхгүй юу? Хатуу амьдрал яг нөгөө нэг 90-ад оны нөгөө айхтар картын барааны үед өссөн өсвөр насмаа. Яг тийм амьдралын айхтар тийм хүнд хүн зүйлүүдийг үзчихсэн учраас одоо ингээд төлөвшөөд өнөөдөр 40 настай аа болцсон сууж яхад нөгөө яг тийм талбаруудыг очихлаар тэнд би очиод юу хийж чадахгүй гэдэг бодлыг боддоо. Яг ганцаараа айхтар юм хийж чадахгүй шүү дээ. Би юу л хийж шалив гэж. Тэгтээ тэр газар очиод бид нэр ирээдүйд ажиллах ёстой. Үгүй ядаж монголчууд Монголын шинэ үе ингэдэг юм аа гэд миний хүү Батнайдар гэдэг хүн аавынхаа насан дээр хурж ирээд бас ийм хүмүүстэй ядаж хамт ингээд нэг тийм ээ сайн дурын ажил хийдэг тэр хүмүүсийн төлөө бас юу хийх үгээ санаа зовноо сууж чаддаг. Тийм хүн байгаасай л гэж боддоо. Тэгэхээр миний хүү өглөр монголчууд бүгд нөлөөлдөг юм аа гэд ядаж миний хүү намайг хараад натай адилхан нэг ингэ явж идэг тийм ээ энэ тэнд очиод юм яалаа юм яриад хүүхдүүдтэй 9 жилийн 9 хэлийн хүмүүстэй хамт найзлаа нөхөрлөөд хамт ингээд хоол хувааж идээ сууж байгаасаа гэж би айгүй мөрөөд байхгүй. Энэ бол миний доторх тийм сүнслэг юм шиг мөрөөдөл байгаа. Тэгтээ манай нийгэм отоо бол ийм юм бодох хэрэгтэй, харах хэрэгтэй. Волонтер соёл, сайн дурын ажил, нийгмийн итгэх, нийгмийн зүтгэлтний хуваар би юу хийж болох вэ? Активист хүн, Монгол хүн тийм ээ ямар итгэх үзүүлэх ёстой вэ? Ирээдүйн нийгэмд яаж нөлөөлөх ёстой вэ гэдгийг л бид төр зөв бодоо зөв ажил хийх юм бол тэр шиг илүү чухал зүйл алга. Одоо би юу хийх вэ? Би одоо ямар бизнес хийлтэй биш. Бизнес хийх авьяас надтай алга. Тэгтээ бол байгаа өнөөдрийг ажил хийгээд орчуулга хийгээ олсон мөнгөөр хангалттай сайхан гэл амтарч ижил байна. Хотгоор яах юм? Тэгтээ тэргүй хоосон ирээл хоосон л болсон шүү дээ. Ийм л миний бодол. Нэр чинь бүрүүгсдийн асуудлыг амар том улс төр юм уу? Манай засгийн газар юм байр суурь юм амар юм ярих шаардлагагүй. Тэгтээ тэргүй манай монголчууд ирээдүйд алс ирээдүйд бүрүүгсдтэй заавал орооцолтно. Нөгөө Шанхай хамтын ажиллагааны нийгэмлэгт орд юм уу? Нэгдсэн үндэсний байгууллагаас хүлээсэн үүрэгч юм уу? Бид нар бол хоёр том акцд нэгдээгүй л дээ. Тэгтээ бол нөгөө хүмүүнлэгийн үүднээс гэдгээрээ бол бид нар энэ ч хувь нэмрээ оруулж явах хэрэгтэй. Дуу хоолойгоо өргөж явах хэрэгтэй. Дөрвөсдийн асуудлыг хөндөгдөөд ирэхэд тэдний тал зогсож явах хэрэгтэй байхгүй юу? Энэ бол монгол хүний хийх ёстой хамгийн чухал зүйл. Бид нар ямар гоё өргөө удам нутагтай, ямар гоё тэнгэр шиг гоё уучин сэтгэлтэй талшгүй сайхан билээ тийм ээ. Тэгэхээр монгол хүний оюунлаг, монгол хүний тэр санаа бодол, хайр тийм ээ, дэлхийг тэрвэрсэн хайр. Аа дээрэс нь үнэхээр бусдын төлөө санаа зовных тэр сэтгэлийн гүнд байдаг юмнууд. Энэ юм бол энэ дөрвөстэй асуудал төр байх л ёстой зүйл. Та бол чинь хаан Шведэд байсан гэлээ. Тэнд бол яг 6 жил дөрвөсөд ойрхон амьдсан гэж байгаа юм. Яг мэдгэж байгаа юм. Мэдгэлгүй яах вэ? Дөрвөсч хүмүүс ямар өрөвдөлтэй хэцүү байдал байдаг вэ? Мэдээ Швед бол эдийн засаг өндөр хөгжсөн сайхан орн л гэдэг. Нэгсэн ч гэсэн хүний нутгаас хурж ирж байгаа бас л царай жилж амьдарч байгаа хүмүүс анзаарч байгаа юм. Та бол гоё оронд байсан байна. Би бол хэдэн хонд үлээ Турк урагшаага Сирл рүү гараад ирэхэд чинь тэнцээ нөгөө Туркийн засгийн газраас барьсан гоё хуаран байгаа. Яг гоёч гэж хэлэхэд хэцүү. Гээл цөмөрөө адилхан майхантай юутай дотроо сургуультай цэцэрлэгтэй эмнэлэгтэй ингээл бүх юм байгаа юм л да. Тэр хуарангийн нөгөө багтаамж нь хүрхгүй учраас тэр хуаранд хамрагдаж орж чадаагүй, бүртгэл хийж чадаагүй тэр хүмүүс л хэд чинь тарийн талбай хаж яваад жаалханд ингээл стол нөгөө гялгар утар барьсан урт шиг юм л байж байгаа байхгүй амар газар байгаа юм чи. Өчнө олноор тийм газар би ингээл очил явчих ингээл надад ийм бичлэг юм байт юм л да. Тэгэл хачи юм л. Дээрээс нь Турк гэдэг орн чинь өөрөө чинь 80 сая хүн амтай өөрсдийгөө яая гэж нөгөө Эрдоганы өөрийн бодлого Европын холбоонд нөлөөлөх гэсэн олон зүйлсүүдийг тийм ээ улс төр гадаад бодлогын хувьд болохоор чинь нөгөө айгүй олон хожил авах гэж байгаа юм чинь бас их муу санаатай дипломат нарийн уран арга барилтай мундаг хүн шүү дээ Эрдоган чи өөрөө. Тийм үстэй тойроод 8-9 улстай хилдэг том гүрэн чинь баг гадаад бодлого гэж байлгүй яах вэ? Тэгээ тэрүүгээрээ юу вэ гэхээр нөгөө дөрвөсдийн асуудлыг яаж хийж байгаа л өнөөдрийг хүртэл аваад явсан ч гэсэн тэр нь өртөж тэр нь бүртгүүлж чадаагүй тэр одоо тийм халамжийг хамгаалтыг авч чадаагүй маш олон хүмүүсийг харж байгаа чинь айгүй хэцүү шүү дээ. Тэгээ одоо Сирийн дөрвөсөд бол ганц сэрийгч биш тэрэн дотор чи янз бүрийн олонтой хааваас нь Ливис далайх талаад ирсэн Ливийнхэн ч байна. Сэрийнхэн бол угаасаа над газарлуудын урдаасаа бол ингээд ороод ойрхторн тосоо яваад орчиж байгаа далайх талахгүй. За ингээд ийм нөхдүүдийг ингээд хараад ах чинь нөгөө курдүүдийг нам дарах ёстой байдаг. Хажууд нь сэрийнхнийгээ яах вэ гэж ингэж яадаг. Айгүйх тийм ядаргаатай нөхцөл байдал донд энэ дөрвөстэй асуудлыг айгүй хайдаг. Тэгээд одоо бол нутгийн гүн рүү орсон Сирийн дөрвөсөд энэ бол хүн биш шүү дээ тэнд. Сирийнхэн тэгээд Сирийн дөрвөсөд дундаа ч бас асуудал ихтэй гэмт хэрэг хийдэг, аллах хийдэг, янхамдалт хийдэг, хар тамхи хийдэг, тийм ээ, террористуудаа хийдэг ийм нөхдүүд байхлаар чинь бас л хэцүү байхгүй тий. Туркийн нийгмийн сэтгэл зүйн одоо эсэргээр гондоо болцсон. Гайт хөдгөр болсон. Германы жишээг харъя л да. Герман бол Ангела Меркель том дийл хийсэн шүү дээ. Том шийдвэр гаргасан, том дийл хийсэн ч гэсэн энэ маань эргүүлээд одоо эдийн засаг гадаад бодлого өөрсдийн дотоодын Германы өөрийнх нь улс төрийн байдал, нийгмийн сэтгэл зүйд том ачаа болж байгаа учраас Скандинавийн хойгийн орнууд нөгөө том хандивлагч орнууд бол том асуудал болж байгаа. Английн асуудал ч гэсэн. Тэгэхээр ийм юм дээр бол тэрийг ингээд манайх нэг жохон гадарлаж байгаа хүмүүс юу дөрвөсөд Монгол дөрвөсөд орж ирэх авчрах гэж байгаа юм чи биш байхгүй Монгол авчрахгүй. Тэгтээ бид нар хүн шүү дээ. Тэгэхээр прогрестин тухай ядаж хол байгаа ч гэсэн ойлголттой байя. Ойлголттой байя. За бас нэлээх юм бодогдуулахар юм хэллээ. Миний бодогдуулах гэж юу аах вэ? Зайлшгүй. Таны төрөний ярьсан юм дотроос нэг юм айгүй чухал санагдсан. Хэрвээ манай өсч яваа залуучууд бидний доод үе, за бүр тэрнээс дахиад доод үеийнхэн байна, тэ? Энэ дөрвөгсөд энэ байдлыг та ойлгочих юм бол гадаад оронд юу болоод байгаа, тэ? Энийг ингээ ойлгочих юм бол дэлхий юу болоод байгаа гэдгийг ойлгож чадах гэсэн, тэ? А дээрээс нь би бас нэг юм нэмж хэлмээр санагдсан. Яагаад гэвэл тэрийг би нүдээрээ харсан бүр ингээ тэдэнтэй хамт байсан хүний хувьд эх орон гэж ямар чухал юм бэ? Яг үнэ. Тэ. Би тэрийг л бас. Тий, тэрийг амар сайн мэддэг авдгийн байлээ. Эх оронд маань дайн дажин байхгүй, иргэний хөдөлгөөн байхгүй, ямар нэгэн шашны мөргөлдөөн байхгүй. Миний Монгол орн шиг, миний Улаанбаатар шиг ийм сайхан газар ер нь дэлхийд хаана байгаа юм бэ гэж үү? Яг тэдрийг ингээ харж байгаа суучхтаа би яг толгойд орж ирсэн байхгүй. Тэгтэл тэр улсуудыг тэр дөрвөөд яваад ирсэн тэр одоо гадны нутагт ингээд хавчуулагдаад Эстоны төрөний таны хэлдгээр жалганд ингээд те ингээд яахаа мэдхгүй ингээд гэр бүлэрээ өр хөвгттэйг нялхнотын хөвгттэйг ингээд яахаа мэдхгүй ингээд амьдарч байгаа улсууд ингээд харахаар өнөөдөр бидний энэ Улаанбаатарт утаа мутаа төгжрөл мөгжрөл гэж ярьж байгаа асуудлууд яг үүндээ бүр 10 20 дахь асуудал байгаа юм шүү дээ. Наамх шүү. Тэгэхээр яг ингээд энэ дөрвөстэй асуудлын энэ байдлыг л ойлгоод ирчих юм бол эх орны үндэс, Монгол орн гэдэг чинь ямар сайхан орн бэ гэдгийг л маш сайн эх орнч үзэлэх тэндээс л гарч ирд юм. Тэгээд би энтэй уялдууш танаас юу гэж асуух гээд байна вэ гэхээр та өөрөө хэр эх орнч хүн бэ? Тэгээд эх орнч хүн ер нь одоо гадна байдлаараа нийгэмд эх орнч гэдгээ мэлэгдүүлэхийн тулд яах ёстой вэ бид? За миний хувьд бол би та харин ч яг гоё юм гаргаад ирлээ. Би нөгөө нэг явж байхдаа Сэрийн дөрөгсдийн хооронд очиод харж байхдаа нэг юм яриа. Сэрийн дөрөгсдийн хооронд бас Угандад явж байхдаа нэг юм юу харж ирсэн. За. Хоёр кейс л дээ. Жохон эвгүй сонсогдож магадгүй. Нэг кейс нь юу вэ гэхээр ингэж байгаа юм. Угандад биш ээ, Египтэд явж байхад Египт рүү дөрвөөд хүрээд ирсэн юуны нөхөр баг. Өмнөд Суданы нөхөр. Биш Хойд Суданых нөхөр. Тэгээ Египт Судан хоёр чинь хэлэлж байгаа байхгүй юу? Тийшээ гараад. Хойд Судан нь Египттэйгээ хэлэлдэг. Одоо манайхаар бол одоо Өмнө говийн замын үүд гэж юу дундгой биш дорноговийн замын үүд гэж бодъё л доо. Замын үүд шиг хэсэг газар нь болохоор ийм нэрийг мартчихжээ ийм алтан гурвалж юм байт юм байна. Алтны ордтой. Зөөч. Тэг тэнцэн нь болохоор чинь айгүй их тийм асуудал их байдаг. Хилийн маргаан байдаг. Тэгэл ордууд нөгөө Египтээс хөрөнгө оруулалт ингээл дэлхийн бас алтны том компаниуд эдгээр ингээл би нэрийн мат чи айгүй том хуралжин бүр яг тийм байдаг. Алтны ордтой газар. Судан, Египтийн хилийн бүсд. Алинд нь ч орд. Тэг энэ ордгол юм шиг байлаа. Тэг тэнд юу вэ гэхээр хартум Суданы хартумд болохоор чинь уулуурхайн ашиглалтын инженерээр сурж ирсэн нэг залуу байсан. Судан гаралтай залуу. Тэр болохоор Египт рүү дөрвөөд ирчихсэн, надтай танилцчихсэн байхгүй. Тэгээ өөрөө ярьж байхдаа юу гэхээр нөгөө эрэгтэй зал, эрэгтэй хүн штэ. Тэр юу гэхээр аав ээжигээ алуулсан тэг нүдэн дээрээ өөрөө хүчиндүүлээд нөгөө овг хоорондын нөхдүүд тэг дүүгээ хүчиндүүлж исэн гэж. Тэгээд дээр нь тий эрэгтэй хүн штэ. Эрэгтэй хүнд хүчиндүүлэхгүй. За тэгээд дүүгээ бас хүчиндүүлж ирсэн. Тэгээд аав ээжигээ алуулж ирсэн. Тийм их харж ирсэн хөө ингээд тэгээд тэр тухай ярьж ирсэн аахгүй юу. Энэ зүгээр дүрхтэй би явах болгондоо хүмүүсийн storytelling гинтергээл сонсч л байгаа юм. Хаяа тэмдэглэл хөтэлтэй. Тэгээ ингэж ярьж байхдаа би Монголоос ирсэн гэсэн чинь Монголын тухай яриад тэгээд яг энэ тухай ярьсан бэглэр чи ямар мэргэжилтэй вэ гэсэн чи би уулуурхайн инженер гэдгсэн. Өөрөөр би Монголын тухай уулуурхайн тухай ярихгүй. Манай уулуурхай ч гэсэн айгүй европсхай ийм юмгээл өнөөдрийн бидний байдаг тухай. Тэг чи манай Судан ч гэсэн яг тийм. Уулуурхайн асуудал амар байдаг. Хэрвээ би энэ иргэний дайн зогсоод үнэхээр хоёр Судан салсан ч гэсэн манай тийм ээ Хойд Судан маань нэг цаг тогтоод үнэхээр ингэх юм бол Судан ч одоо ч гэсэн амар ургаж тасгаас нэрсэрэг айгүй том мөргөлдөөтэй ингээд 50 болох юм бол би өнөөдөр ч гэсэн хамаагүй очиод буцаж очиод мэргэжлэрээ ажиллаад энэ уул уурхайгаа жинхэнэ ном ёсоор нь авч яваад эх орондоо ийм болмоор байна гэж ярьж ирсэн байхгүй. Тэгээ би тэрийг сонсоод дөрөвч залууч гэсэн энэ мэргэжлэрээ тийм ээ ийм байгаа. Эх орныхоо байгалийн байдлыг зөв зарцуулъя. Зөв тийм ээ холбоорлоо. Зөв ард түмэнд ашигтайгаар ингээ гэдэг нэг энэ залуу таарч байна. Эх орон ч байгаа үз. Дөрөвч гэсэн дотроо бодож байгаа үз. Тийм байна. Сэрийн нэг дөрөвч ахгүй хэсэ. Ахгүй гэж 50 гаруй настай. Тэгэхээр би тэрнтэй 5 6 жилийн өмнө уулзчихсан баг. Тэр ах бол тэгжээсэ. Хурж ирээ зөөгч болсон. Туркэд. Тэгээ яасан бэ гэсэн чинь өөрөө болохоор юунд Дамаскийн их сургуульд болохоор тоо математик тэгээд англи хэл зааж исэн профессор хүн. Тэгээд иргэний дан болсон учраас Сирэс дөрөв Туркэд ирээд ажил байхгүй зөөгч болсон. Тэг мундаг соёлтой. Пүү тэр профессор хүн шүү дээ. Тэгвэл үзүүлж байгаа би профессор хүн. Тэг мундаг соёлтой хүн. Тэгээ тэр хэлж байгаа. Би өнөөдөр ийм мэргэжилтэй. Би өнөөдөр үнэхээр миний эх орн 50 амгалан байсан бол би бол их сургуулийн Дамаскийн их сургуулийн профессор тийм ээ. Манай одоо байдаг профессорууд өндөр засаг төрөөс өндөр ингүүлж чаддгүй ч гэсэн бас нэртэй төртөл өгдөг үстэй. Тийм шүү дээ. Хүнд олддоггүй л үстэй. Сайхан амьдэрдэг тийм ээ. Цэлэн баг байлаа гэсэн ч гэсэн. Бас барууны өндөр хөгжилтэй орн профессорууд бол манай нэгтэй олдохгүй шүү дээ. Тийм шүү. Баян улсууд. Тэгэхээр тэр хүн зөөгч хийж байгаа. Тэгтээ ярьж байгаа юм нь юу вэ гэхээр би юм байсан. Миний эх орн сайхан болно гэж би итгэж байгаа. Үнэхээр дайн зогслоо гэвэл би зогслоо гэж мэдгэцэн. Үнэхээр бүх юм фол тийм ээ. Үнэхээр гал зогсон. Бүх юм ийм боллоо гэвэл би одоо ч гэсэн хамаагүй эх орондоо очимоор. Яг тэгвэл миний тийч хийх ажил. Тэр юу хийх вэ гэхээр тэнд байж байгаа сэрийн ирээдүйг би боловсруулах хэрэгтэй, заах хэрэгтэй, сурах хэрэгтэй. Яа нөгөө арабтоо, алдартай арабууд чинь нөгөө математикийг чинь жинхэнэ бас л хийж исэн улсуудын нэг шүү дээ. Бидний одоо юм байж байгаа чинь араб байна. Тэгэхээр энэ чэнэс юу харагдж байна вэ гэхээр дөнгөж сураад, дөнгөж ажиллах гэж исэн залуу оюутан, залуу уул уурхай инженер их орно бодож байна. Багшилжсэн профессор хүн дайн зогслоо гэвэл би одоо шууд харихад бэлэн байна. Ягаад гэвэл тийч миний эх орн байна. Нэг нь би ирээдүгээ аваач зааж сурмаар байна. Нэг нь би очиж байгалийн баялгаа зөв олборлоо зөв энэ уул уурхайгаа эх орныхоо уул уурхайг зөв хөгжүүлмээр байна. Гой бодолтой. Харин би юу гэж утсан бэ? Хүмүүс эх орноо ингэж бодож байна. Би ч тэрнээс ч өмнө гадаадын олон орноор явж ирсэн л да. Тэгэхэд би Монгол төрсөндөө баярлдаг л байсан. Биднээс илүү амьдарж байгаа, биднээс илүү сурж байгаа, боловсруулж байгаа, хөгжсөн байгаа, илүү өндөр гоё байшинтай, илүү олон гоё байгалийн гээд бүх юм хийцэн байгаа зүйлийг хараад би буцаж ирэхлээр ийм болох юмс гэж зөндөө их боддог гэсэн. Зөндөө олон хүмүүс ингээл зөндөө олон том төслийг яриад би орчуулгыг л хамгийн минь хийгээл ингээл явж байгаа бүгдийг нь хараад манай Монгол ийм болсон юм болс гэж боддог гэсэн. Тэгсээ чинь дөрөвч хүмүүстээ уулзаад тэр бүр илүү эх орнч үзэл бодол төрж байгаа нь юу гэхээр би ямар эдийн засагч биш, би ямар одоо цэрлэг батлан хамгаалах янз бүрийн ямаараа хийдгүй юм гэхэд ямар ч л байсан хойч ирээдүйдээ очиод эх орны тухай юу бодох вэ? Иргэний дан, мөргөлдөөтэй, шашин хоорондын юу ямар ч байсан ийм юмгүй газар төрсөн Монгол хүн илүү эх орнч үзлийг юунаас бодож авч болох нь маш амархан юм байна. Одоо энэ таны подкастаар нөгөө амир хөдөлгөөн энтриг бас дурдж болохгүй байлгүй. Тэг угаасаа би ярьдаг шүү, тоодог ч үе. Чинхэн эх орнч үзэл гэдэг бол би хэм бэ? Би Монгол хүн. Би хүмүүс ингээд эх орнч үзэл гэхэлэр нэг айгүйх ингээ ярьдэн ш. Чихрийн цаасаа хаяхгүй, хог хаяхгүй эх орнч үзэл эхлэн гээл зөндөөл ярьдаг. Зөв тэр бүгдээр үнэн. Үнэн. Миний хувьд эх орн гэдэг бол юу гэхэлэр эхлээд би хэм бэ? Би Монгол хүн гэдгээ бүр сайн мэдэх хэрэгтэй. Би Монгол хүн. Би сайхан бэлчээртэй. Би сайхан хатуу малтай, таван хушуу малтай, түүхтэй, соёлтой. Түүх маань хэцүү байсан, зовж исэн, бид нар дарлагж исэн, колоничлогж исэн. Тэр бүгдээ мэдээд би Монгол хүн шүү гэдгээ мэдээд авчих. Тэгэл эх орн. Би Монгол хүн. Би чинь яа харахгүй Монгол хүн шүү. Тэгэл эхлэх юм бол дараа нь яг би Монгол орныхоо төлөө би яах вэ? Дэлхийг тэгээд би өөрийгөө мэдээд өөрийгөө ингэж эхлэх юм бол дэлхийг ингээ хараад эхэлж цаа. Өөр тийшээ харъя. Өөр тийшээ хараад ирэхлээр а миний хор юм байгаа дэлхийн юм байна. Түн би явах ёстой. Тэгэл сураал. Тэгэл болно. Их хорон үзэл гэдэг бол таны харин хийж байгаа яг тийм байхгүй. Их хорон гэдэг бол нэр нь бодхоос гарахгүй. Тэгээ би өөрийгөө бол айхтар их хорон гэхээсээ илүү их хорон болохгүй бол маяглаа хаалт ингээл амарлаглаа юм ярьж явдг юм уу. Зүгээр л өөрөө өөрийгөө хичээе л та. Өөрөө өөрийгөө л хичээчих. Монгол хүн өөрөө өөрийгөө л хичээгээл явчих юм бол бид 3 сая хүн өөрөө өөрийгөө л хичээдэг бол эхлэх юм бол 3 сая хүний тэр өөрөө өөрийгөө хичээсэн хичээн зүтгэл чинь ингээ бөөгнөрл том бөөгнөрл болно. Амар том хүч болно доо. Өөрөө өөрийгөө хичээцэг үуч яах юм бэ? Зүгээр нийлээд нэг юм хийгээл гэж шүү дээ. Тэ шүү дээ. Тэр төвшөө гэдэг хүн өөрийгөө хичээгээ би өөрийгөө хичээж яхад бит хоёр нийлээд за болж шүү дээ. Та энийг ярьж байгаа бол би энийг ярив. Хойлоо энийг ярих юм бол энэ хүн мэдх юм байна. Энэ подкаст хийгээд энэ хүмүүст ингээд хилээд өгчээ. Тэгэх юм бол энэ хичээл чинь ингээд нийлээд дахиад нэг хат ингээд дахиад тесэлжиж байгаа юм чи. Энийг үзсэн хүмүүс дахиад хичээгээл эхэлж шүү дээ. Тэр энэ их оронч үзэл үйлдэл тэгээ хийж байгаа бидний ажил л байхгүй. А ямар айхтар яриад байна. Гэтэ баярлалаа. Танд үнэхээр их баярлалаа. Тэ. Аргагүй л одоо тэр бүгдийг бас л нүдээр хараад яг ингээ биеэрээ мэдэрсэн. Гэтэ би бол яг тань шиг одоо ингээ бүр яг хүнд одоо яг бүр ингээд яг гол цөмрүү нь бол ороогүй л те. Гэтэл яг тэн дөрвөөд ирсэн усуудыг харахаар өөрөө ирэхгүй л те. Шүү дээ. Тий, их орноо боддгийм байлээ. Тунгаадаг юм байлээ. Арахгүй шүү дээ. Тэгээ би ёстой яг таны хэлдгээр би чи ямар газар хаан төрчлөө юу вэ гэж эргээ бодох тэр бод сэжүүрийг гаргад юм билээ. Тэгвэл бодоод ирэхэр чинь нөгөө Монголд байгаа монголчууд гадагшаа их орноосоо явъя. Ёстой Монгол хогийн байна гэж бодоод байгаа. Тэр усуудыг л ингээ бодохоор айгу харамсмаар санагдаад идэв. Тэгээд хамгийн гол юм нь юу вэ гэхээр гадаад байгаа монголчууд маань за өөрөө ирдгүү маа гэхэд өөр хүүхдээ бити тэр нийгмийн хүүхэд хүн болгочихооч тий. Монгол хүн болгоод хизээ нэгэн цагт Монгол руу ирдэг тийм сэтгэлтэй монгол хүн болгооч гэдэг имийг л би яг энэ дээр бүр ингээ дөрөөлж урайлж хэлмээр байна л да. Энийг ингээ яг ингээ шууд хэлчих гэхээр айгу хэцүү байж тий. Тамиг харин тгийж хэлж байгаа чинь зүг байна. Урайлах ёстой бид нар ярих ёстой. Гэхдээ би бас юу гэж харддаг гэж би амар гоё гэрэлтэйгээр хардъя. Энэ цаг нэг утахгүй. Тэгэх бах. Цөмөрөө гаръя яа. Йоо цөмөрөө ёо үз хар сур мөнгөтэй болоод тэр очиод тэр айл нүүлэг DJ хий бүгдийг хий сураад мэдээ тэр. Тэгээд ирэх тусмаа а би монгол хүн шнээр. Тэрийг мэдээ тэр. Одоо явж байгаа гарж байгаа зайлаад үгүй далдраад үгүй өстой гоё энэ монгол шиг шудраг үнэн алга энэ ч ингээд энэ ингэж тэгж гэн монгол шиг юм бузар булаа муухай газар алга гэж байгаа өнцөө. Йоо. Тэгтээ тэгээд буцаал ирнэ. Буцаж ирэхдээ харин олон юмнуудыг аваад ирнэ. Тэгээ буцаж ирэхдээ өөрийнхөө үр хөвгтүүдтэй дахиад илүү сайн зааж өгөх байх. Тэгэхээр би энийг айгүй гэрэлтэй хардаг байхгүй. Харин наадхан дээр бас батлахын энийг ийм байгаад байна. Өөрөө яваад байгаа байхгүй. Яг явж байна. Гол нь очиод тэнд очиод үр хөвгтийнхээ ирээдүгээд удахаараа үр хөвгтөө тэр нийгэмд нь алдчихад байгаад байгаа. Алдчихна харин тэгэл тэрний алдчихад байгаа зүйлс төр бид нар танаас авахуулаад бид нар шиг хүмүүс ингээл яриад за ийм болж шүү тийм болж шүү гэж ярьж идэл тэгээ ямар ч өөрчлөлт гарна. Би бол энэ тийм өөрчлөлт бол гарна гэж бодож байгаа хгүй. Юу төлөө позитив байдлыг ярьж байгаа үлээ. Болно шүү дээ. Бид нар сайхан ярих хэрэгтэй. Зөв ярих хэрэгтэй. Хүмүүс зөв ойлгуулах хэрэгтэй. Зөв манлайлах хэрэгтэй. Зөв сэжүүрийн болоод зөв юмыг нь хөндөө сэтгээд өгөхлөр чинь тийм шүү дээ. Бид нар их орондоо очиж их орноо хөгжүүлээ. Өөр хаанч очсон тэр боломжууд айгүй олон гоё боломжууд энэ улс орнд дүүрэн байгаа. Бид нар жоохоо л хичээчүүл болоо. Бид нар жоохоо л өөр болчул болоо. Энэ ирээдүй бид нар гэрэлтэй ирээдүй байгаа гэдэг би 100% итгэдэг байхгүй. Бага би ч бас итгэдэг тийм. Тэгэхээр энэ дээр яг уу нэмж хэлэхэд яг мэдээж явах нь бол зөв. Тэгтээ тодорхой хугацаатай тий. Буцаад ирнэ. Тий 5-6 жил. Тэгвэл тэрнээс их болчоор өөрөө хүмүүсдээ тэр нийгэмд алдаад хүүхдүүд нь тэгэл тэндээ үлдээл тэгэл хөрх юм Монгол тасахгүй нэ тэрэ болол тэгэл хүүхдийн ирээдүгэл ингээл ингээд цаашаа түүх их өргөжлээд байна л болно. За одоо энэ дээр дахиад нэг танаас нэг бас нэг сонирхолтой нэг юм асуумаар байна. За та одоо ингээд 4 дөрвс нь тэр улсуудыг яг ингээд цэг дээр нь очоод сайн дурын ингээд те эх орноо төлөөлөө та Монгол хүний төлөөлөө тэр улсуудад ингээд сайн дурын тусламжаа үзүүлээ явж байна те. Тэгтэл тэнд Африкийн тэр хүүхдүүдэд та ингээд туслаад явж байхад Африкийн хүүхдүүд Монголын талаар ямар мэдээлэлтэй байна те. За тэгээд тэнд ингээд та бол тэнд Бат Жаргал гэдэг хүн туслаагүй тэнд таны Монгол гэдэг нэр л хамгийн түрүү явж байгаа шүү дээ. Тий. Эхлээд ингээ Монголоо төлөөлөд ганцаархнаа ингээл явж байхад ер нь юу бодогддг юм бэ? Энийг л танаас сонсмоор байна. Юу бодогдох вэ гэхэл бодогдох юм зөндөө шүү дээ. Гол нь юу гэхэл таны асуусан. Монголын тухай мэддгүй шүү дээ. Монгол гэж юу хаана байдгийг. Нөгөө би ингээл зарим хүмүүс ярьдیں۔ Хаанаас ирсэн бөхлөр I'm from Mongolia гэхэл нөгөө Ангол гэж сонсоод. За. Анголоос ирсэн үгэнд Ангол биш ээ Монголиа Монгол улсаас гэ. Тэр Монголын тухай ярьхлээр Монгол чинь айл Монгол ингээд нүү хятадын Монгол хятад гэж бодод байдаг. Биш ээ Монгол гэж тусгаар улс байгаа. Өвөр Монгол гэдэг нь байх нь байгаа. Тэр нь хятад улс юм аа. За яг байх ингээд тайлбарлчихна л. Монголын тухай бол мэдхгүй. Зүгээр миний хувьд ярьдаг юм юу гэхээр Монгол гэж улс бий. Танай улсыг чинь 30-40 нийлүүлэхээр том улс байд юм аа. Зарим Африкийн зарим орнууд чинь жижиг гэж зарим нь том л. Тэгээ ийм улс байт юм аа. Тэгээд гээд арчилсан улсаа энэ тэрийг л ярьчин. За бид хүмүүс нэг мэднэ л. Хүмүүс бүр ингэ дөрвөгч юугаа мэдхөвдөө тэд нэр намайг чинь хятад байна л гэж харж байгаа юм чинь. Бүр яг тэгдэг нөө чин гэж дууддаг. Чин нь юу гэхээр нөө Чайна хятадуудыг чин гэж дууддаг байхгүй. Тэгэл ингээл харж байгаа л чинь. Үгүй би хятад хүн биш ээ. Би Монгол хүн гэдэг ийм учиртай байдیں۔ Монголынхаа газрын зургийг үзүүлээ ийм ингээл тайлбарлаа. Боддог зүйл нь юу ихлээр л үгүй би одооних ганцаараа тийшээ дайлжиж очивол Монголын нэр мэрийг гаргаал сүйд болол яг хөө тэд нэг жоох юм аваад нэг жоох ингээд нэг өдөр ингэчээл маргааш нь дахиад мартын штэ. Тэгтээ үнэхээр үрд үнтэй миний өөрийн поинтыг болохлээр тэр хүмүүс Монголыг сануулах гал аста Монголоос ирлээ би туслаа энэ тэрэг гэхээс илүү за хийж байгаа юм маань Монгол хүмүүс маань эхлээд жоохон ойлгож ирсэн. Нэгдүгээр тий нэгдүгээр технээс биш тэнцээ очиж байгаа 100 сая африкчууд юм уу эсвэл 40 50 60 70 сая сэрийнхэн мэрийнхэн ливийнхэн болвол Монгол зонголыг бодохчгүй тэд нар чинь аваад суулцсан тий яа гэж байгаа хүмүүс чинь тусламжийн ирлийг хэн байх нь чухал биш байдэн ш тэд нар чинь зүгээр хөө ингээл сууж яддаг болохоос ш. Тэгтээ дотроо үлддэг нэг тийм юмнууд байдаг л байлгүй дөө. Гараас ч Монгол хүн байсан юм билээ гэд. Тэгээ бас нэг гоё юм нь юу гэхээр сэрийнхэн энтер бол монголчуудыг бас айгүй мэддэг. Яагаад гэвэл манай бахаатуудын үеийн түүх. За дээрээс Чингисийн байлдан дагуултын үеийн хойчих үе. Тэр үеийн хүмүүс сэрийнхэн энтер юм уу тэгэл нөө Курдистанууд энтер байдаг. Тэгэл тэнцээ чинь одоо Скандинав руу явж байгаа хойшоо Балканы хойг руу гарж байгаа дөрөвсдийн хуарангуу саяхан өнгөрсөн жил би чинь тэр нөгөө сербд байж байгаа дөрөвсдийн хуарын энтерт очиход 9 шүдийн нэг юм холион бандан байдаг байхгүй юу. Тэрэн дотор ч юм бол тэгэл Афганыхан ч байна гэл янз бүрийн дөрөвсөд уулзал ярьж байгаа чинь Монголыг мэддэг хүмүүс бүр амар мэддэг хүмүүс байгаа. Тэдрийг харахаар түүхээрээ бас бахархах сэтгэл төрнө. Ягаад гэвэл нөгөө манай байлдан дагуултын үеийг түүхийг мэддэг сонин сонин хүмүүс байдэн шүү. Энэ юу бол доо гэсэн нөхөр чинь бид нөө Чингис хааны та нар тийм зарим нь болтлоор Сирийн нөгөө нэг Алеппо хот. За тэр нөгөө нэг хин хан шейхүн энтергээ тэр хот мотоос гаралтай нөхдүүд бол Монголыг амар мэддэг байхгүй юу? Сирийн Харнгийн ойролцоо байсан Туркийн нутаг руу юу хилэн бүсд байдаг хотын энэ Хатай гэж дуудсан Антакия. Библиэр гардаг дуудлагаар бол Антиох гэж л дуудагдсан юм л да. Антиохд байсан нэг юу нөхрөл өөрөө одоо яг тэ өөрийгөө Туркл гэдэг болохоос эргэнчлэн Турк болохоос яг юу нь бол сэртэл гарлын бол тийм нөхөр. Тэгээ өөрийнхөө гарлыг дахиад ярьж би Монгол хүн гэдэг. Тэгээ юу гэж ярьсан бэ гэхээр Mongolian Punisher гэд намайг дуудаадсан байхгүй юу? Та яагаад гэж байгаа гэсэн чинь монгол чууд ч хурж ирээд жинхэнэ панишмент хийжсэн шүү дээ. Нөгөө Илхантын үеэд тийм шүү дээ. Тэгэл нөгөө бүгднгийн алаал талаал нөгөө исламынхны чинь цусын хольж исэн. Тэгэл ерөөсөө оо би та нарын шашингийн ч оролдохгүй та исламаа хитэн үү яа нь хамаа байхгүй. Тэгэл зүгээр энэ татвараа төлөө байжээ. Тэгэл нэг тавныг тогтооч ингээл Тэгэхийнхээ өмнө бүр ингээл нөгөө нэг Афганистан энтерт бол ч нөх хүний толгоогоор уулаага барьж исэн босгож исэн гэл тэр түүхүүч үнэ түүхүүд байхгүй нөгөө хазаарууд мазаарууд чинь тийм л гаралтай шүү дээ. Тийм түүхүүдийг айгүй мэддэг хүмүүс бас тааралдаг байхгүй. Тэгэхээр би гайхаж байгаа юм чи. Би ч одоо Илхантын үеийн түүхийг чи нарийн сайн мэдгүй. Тэгж тэд нар чи надад яриад идэг зарим хаадуудын нэрийг яриад идэг би мэддэггүй. Тэгээ би өөрөө би өөрөө түүгээ дахиад сайн мэдгүй л хэцүү юм байна. Тэгээ би өөрөө бас юугаар бахарх ёстой гэдгийг бас айгүйх бодож исэн байхгүй. Ийм бодлууд. Тэр явж байгаа газрууд сонин түүхүүдийг ярьдаг, сонин түүхүүдийг аа бэгүү мэддэг. Ийм бас Монгол гаралтай шүү, Монголтой холбогдож, холигдож явсан шүү гэдээрээ бахархдаг хүмүүс бас байна шүү. Өөрийгөө морьтон гэж ярьдаг хүмүүс байна. Тэр чинь бас сайхан санагдчихил ба. Нэг талаас би одоо нэг юм ийг л бас одоо та бол сая ингээд нөгөө таны ингээд туслаа явж байхад бол за дөрөвсдийн хувьд бол яг тэр талаас нь ингээд харагдж байгаа баг. За мэдээж та бол тэнд ганцаараа туслаа явахгүй баг. Бас зөндөө өөр орны хөгжил буурай тийм орны улсууд бас ингээд сайн дүрийн бас тань шиг улсууд ингээд туслаа явдаг баг. Тэгэхээр тэр тантай мөр зэрэгцэн туслаа явж байгаа орнууд Монгол хүн ганцаархнаа тэнд очиод туслаа явж байгааг хараад тэд нар юу ярьж байна. Дээрээс нь ер нь ингээд аль орны улсууд хэр их нөөц бололцоотойгоор тусалдаг юм байна төлхөө. Тэ. Та бол ингээд ганцаараа яваад шүү дээ. Тэгэхэд бусад орнууд мэдээж тэнцэн маш том хүчээр очиж тусалж байгаа шүү дээ. Мундаг. За энд нэг юм ялгаатай тал байдیں۔ Би бол яах вэ зүгээр л нэг ганцхан нөхрөл ингээл далтайгаал яваад идэг. Гэтэл Хилийн чанд сайн дурын байгууллагынхантай зөндөө олон хүмүүсийг хэлэх юм бол би Француудтай, Италиудтай тийм ээ за Туркийнхантай за тэгэл ингээл Англи нөө хандивлагч амар орнууд ч юм байж Америкууд би ч 2 жилийн өмнө явж ах чи нөгөө манай Жанжин штаб юуныхын ихэнх сахиулгын стат мандатаар энэ төр явж ах чинь яг тэр цэвэр цэрэг армийнхан бүр ингээд олон улсын хэмжээгээр би ч нөө UNHCR-ийнхэнтэй очиж ажилладаг. Тэр чинь нөө волонтерийн нэг гой давуу тал нь тэр байхгүй юу? Дангаараа намайг очих юм бол тэд нар чинь тоохгүй. Тэгээ бүр харьцах ч юу? Чи хий. Who are you гэж асуудаг байхгүй юу? Оо би ийм волонтер гэдэг би ийм хүн нэг гой цайхан сэтгэлтэй залуу очиход харьцахгүй яагаад? Чи алын хитгэж юм билүү? Эсвэл ингэж жүжиг тохолж явдаг ловерчин чинь билүү? Эсвэл тийм ээ өөр ямар тагнуулч юм билүү? Тэ? Эсвэл юу тэр харьцдаг байхгүй юу? Бүр дөрмөндөө ч урмандаа тийм. Харин албан ёсны ийм банагата тэргийа мой UNHCR нүүбийн ийм юутай. Хөтөлбөртэй бичгтэй баримттай юм хумтай. За ийм ээ. Тэгээ урд нь би очиод нөгөө нэг хамтрах тэр юм NGO UN-ийн байгууллагуудтайгаа харилцаатай байдаг. Очихлоор тосоод авчдаг хамтдаа. Очил би чинь дараа цэвэр ус нөө худаг гаргана тийм ээ. Байшин барилга барина. Нөө сургууль, имлэгийн байшин барина. Энийг болохоор чи яг нөө биеийн хүчний нөө сайн дурын ажил хийж байгаа. Сургууль дээр очиж ажиллана, хүүхдүүдтэй тоглож барайл ингээл тэгээд хоол хийн, хүүхдүүдтэй ажиллана, жүжиг тоглоно. Тэр болгон чи нөгөөний олон улсын багийнхантайгаа хамт хийн шүү дээ. Тэгээ энэ чинь үйл ажиллагаа маш нарийн юмтай. Зураг авахд чинь энэ зургуудыг тавьж болохгүй, сайн дурын ажилтнуудын зургийг тавьж болохгүй. Тавих юм бол нүд амын дарна марна нөгөө блүринтрийг ашиглана гэж бүхэн нарийн журамтай. Нөгөө аюулгүй байдал. Ягаад гэвэл сайн дурын ажилтнуудыг ингээд одоо тийм ээ сошиал орчинд дэлгэдэг юм уу, ингэдэг юм бол энэ чинь нөгөө дараа нь болохоор аюулгүй байдал. Нөгөө хилийн чанд явж байгаа барьцаалуулж болно, хулгайлуулж болно тийм ээ. Эсвэл л одоо тийм ээ амь наснда аюулгүй аллага төртөж болно гэх бүх юм амар нэрийн юм бид чинь детал бүрэн. Эхнээс зүгээр дураараа нэг Монгол залуу очиад алдаагаа ингэдэггүй байхгүй. Тэгээ энэ шин бүгднгийн зөвшөөрөлтэй ингэж болох тэгж болох гэсэн ярилцаа тохиролцсон үндсээр л би нэг жоохон бичлэг зураг тавьдаг болохоос биш. Миний гэрт компьютераар дөрвөн баахан материал өгдөг байхгүй. Тэгээ яг би ирээдүйд хийх ажил дээр гэрээний дагуу хоорондоо ярилцаа зөвшөлдсөн хөрсний дагуу болохоор би энэгээр нэг баримтат кино янз бүрийн материалууд энд оч байгууллагууд оч танилцуулж ярихтаа тэдрээс ашигладаг. Тэгээ тэр үед сошиалд бол тавигдахгүйгээр нэсли материалууд зөндөө байд. Тэгэхээр энэ газруудтайгаа очиод ажиллахтаа бол яах вэ? За би ийм ажил. Тэгэд энэ нөгөө волонтерийн айгүй бол аппликейшн байдаг ш та нар тэрийг мэдхүү. Тэрийг одоо танаас сонсч. Волонтер аппликейшн гэдэг интернетээр дүүрэн байгаа. Тэгээ аппликейшн дээр юу гэдэг вэ? Тэр чинь олон улсын сайн дурын төрийн бус байгууллагууд гэдэг. Тэнцээ юу гэхээр орон болгонд байгаа шүү. Тэг яадаг вэ гэхээр за тэтэн сарын дэднээс тэдний орон тэр улсын тэр хотод тийм волонтерийн ажил байгаа. Та бүртгэл явагдан та оролцох. Оролцвол та хитнээс хитний хооронд оролцох боломжтой. Таны скил, таны өөрийн юунууд чи чадварууд хийж чадах юм чи юу вэ? Манад ийм ажлууд хийх багшлах хэрэгтэй байна. Хоол хийх хэрэгтэй байна. Биеийн хүчний ажил хийх хэрэгтэй байна. Транспортейшн дээр ажиллах хэрэгтэй байна. Одоо юу имчилгээ, эрүүл мэнд анхаах. За бүр гүнзгийгээр нөгөө нэг юуны сэтгэл зүйн нөгөө зөвлөгөө өгдөг. Сэтгэл зүйчийн ажилтнууд айгүй их шаардлагатай байдаг шүү дээ. Тим орнуудад. Тим юм дээр та нэг өдөр ажиллах чадахгүй, 3 өдөр ажиллахгүй, 7 хоног ажиллахгүй ингэж байж дэгхгүй. Зарим нь бол цалинтай. Зарим нь бол цалингүй. За ихэнх нь цалингүй л дээ юу. Тэгэл тэр нь бүртгүүлэл бол болохгүй. Тэгэхээр би залуучуудад юу гэж хэлээд байгаа вэ гэхээр одоо энэ гадуур нэг л их аялдаг залуучууд байгаа. Би аялдаг залуучуудад хэлий. Энд тэнд очиод аялах гоё, аялдаг болгоцгоо, аялли. Тэд хоногийн дотор тэдэн орноор аялчлаа. Энд очиод нэг гоё кофе уугаал, тэнд очиод нэг вино уугаал, тийм ээ. Тэнд очиод нэг ийм sunrise tequila, mikila ингээл гоё усан байсан. Тийм биш ээ. Одоо тооцолтой аял. Зоригтой. Зоригтой. Тэр нэг газар очихдоо волонтер би тийм юм хийж болох юм байна гэж. Тинчээ очиод нэг өдөр ажиллачаал ирэлдэ. Тийм шүү дээ. Өөрийгөө мэдээд ирэх хэрэгтэй байхгүй. Мундаг англи хэлтэй залуучууд дүүрэн байх гэж. Тэгэхээр тийм юмнууд руу ороод хамт ажиллачаал ирэхэд болох байхгүй. Би бол одоо очиод хоол хийж л. Хүмүүстэй Францын юу хэл хязгааргүй тогоос галтгуу гэдэг байгууллага. Тэдэртээ очиж зүгээр хоол хий. Хоол хий. Хоол хийгээл тарна. Тэг өөр юу ч байхгүй. Зүгээр хоол хийгээл тарна. Өөр юу ч биш. Тэр ямар гоё ажил гэж. Тийм бай. Очиж худаг гарна. Худаг хамт ингээл ухаал. Барилгын шууд ухаал. Байшин барайл. Зүүн даас бид нар чинь 1500 хүүхдийн сургууль энэ төр барьж ирсэн шүү дээ. Оо заа заа. Тэгээд тийшээ ч очихлэр чинь заавал дөрвөгч биш. Би англи хэлэндээ тийм мундаг биш. Гэхдээ англиар бол ярьчихна. Би англи хэлэндээ мундаг гэсэн бол очиад тэр хүүхдүүд хичээл заамаар. Ямар гоё байсан гэж. Би одоо мэргэжлийн эмч биш. Эмч гэсэн бол би очиад тийч шууд очил газар дээр нь очил эмчилгээ үзлэх хиймээр. Манай Монгол улсад хэдийн чандад очиод шууд эмчилгээ үзүүлэх хэрэгтэй. 60 гаруй эмч идэг гэж. Би нэгдүгээр эмнэлгийн хэн сэргэлэн доктортой би яриа хийж яхад би тэгж сонсчихсан. Тэр залуучууд хэлийн чанд руу очиод шууд газар дээр тэр байгууллагатай холбогдоод миний лиценз энэ байна би ингэдэг. Би сайн дурын ажил хиймээр. Би ингэмээр. Тэгвэл тийч очиод өөрийгөө сориод, өөрийгөө хараад, үнэхээр зөвшөлдсөл түрээд за ийм юм болж ийнө гэх юм бол хэрэгтэй газар очиод ажиллаж болох байхгүй. Аа тэгээ таны түрүүний асуусан асуулт дээр хэлийн чандын сайн дурынхан монголчуудыг яаж хат төгөлөр Ямар wonderful юм бэ тий. Монгол хүн хүрээд биш юм нэг солонгос юм уу, япон юм уу, хятад юм уу тэгж бодож байлаа шүү дээ. Чи монгол хүн юм уу? Тий. Хөө би Монголд байжсэн шүү дээ. Би Монголд очиж сайн дурын ажил хийжсэн гэж зурга үзүүлдэг хөхгүй. Тэдэр хөө гэж байгаа юм чинь амар Улаанбаатар дэлгэсэн мэрсэн. Мөрцөөр үнцэн зургандууд үзүүлээл. Тэгэл эмдэг янз бүрийн газар ингээл ажил хийж байгаа хүүхдүүдэд багшилж байгаа энэ төр гараа. Тэнгуул чинь ингээл ижилсэл ингээ явагдаад эхэлж байгаа байхгүй. Төрний таны ярьсан нөгөө нэг энэ хичээл нөгөө өөрийгөө хичээсэн хичээл нэрийг хилийн чамд очиод өөрийгөө сорьжсэн харжсэн тэр түүх өөрийгөө ингээд тийм ээ бас л ингээд өөрийгөө бүтээн байгуулаад барьжсэн тэр юмнууд чинь баттай адилхан болоод ирэхлээр тэр хүнд амар том юм мотив. Надад ч гэсэн амар том мотив болчихж байгаа юм чи. Хөө та Монголд ирсэн биз дээ. Би Монгол хүн. Оо бид нар найзууд юм биш. Хотод тэгээд нөгөө тэр нөхдөд бас л очил ярьж л байгаа үлгүүд. Оо би Сирд очиод Африкт очиод сайн дурын ажил хийж чи. Би Монголд очиод ажиллаж ирсэн. Монгол багийн одоо тэнцээ очицсан надтай уулзлаа. Тэр айгүй сонин баг үз дэлхий чи ингээд айгүй амархан болсон шүү дээ. Бөөрн кий тий. Амархан болсон шүү дэлхий. Тэгэхээр энэ подкастыг үзэж байгаа ямар ч залуу очиод энийг адилхан хийж чадах л байхгүй. Волонтер хилийн чанд очиод ийм юм хийхийг хэн нэгэн тусгай хүн хийдгүй юм аа. Сэтгэлтэй хүн юм аа. Бадмарын бачаргал гэдэг хүн нэг амар мундаг олчоод ингэж байгаа юм биш. Зүгээр л энэ дотроо би очил хийл да яа тийм гоё. Би өөрөө хүний нэг юм утга учиртай амьдрал гэж үтэн штэ. Тийм мөрөөдөлтөл байхгүй. Би утгачилтай л амьдрал та. Би Монгол улстай гийгүүл чаддгүй маа гэхэд би нэг гийгүүл чадах юм юу гэхэлэр залуучуудад нэг юм болтын шүү гэдгийг л харуулчих. Тэгээ залуучууд ондоо бодолтой бололтой. Түл тэр чинь тэгэл болоо миний хийх ажил. Нэсвч би өөрөө ажиллаа хийгээд өөрөө заримдаа жижигхэн ганцхан наймаа муу зангаа мэнгээ зараад нэг хитгэн цаастай болоод тэрүүгээр би хангалттай амьдэрчдэг байхгүй юу? Тэр би өөрөө амьд. За ингээд маш бас сонсож байгаа улсуудад маш их юмыг бодогдуулсан байхаа. За тэгээд сүүлийн асуулт. За тэр нь юу вэ гэхээр одоо ингээ энэ бүх ярианы ингээ төгсгөл одоо сүүлийн нэг асуулт шууд ургаж гарч ирж байна. Одоо та эргээд хизээ явах вэ? Тэ? Тэгээ дээрэс нь одоо та явахдаа нөгөө нэг түрүүн хойлоо эхлэхээс өмнө нэг ярьсан шүү дээ. Тэ? Нэг хөлөмгийн бөмбөг Африк хүүхдүүдэд хамгийн том бэлэг болвол хамгийн том бэлэг хөлөмгийн бөмбөг л байдаг гэж тийм. Тэгэхээр та одоо бөмбөг авч явнаа тийм. Өмнө та Африкийн хүүхдүүдийг ингээ харж байхад болвол үнэхээр мэдээж хүүхэд юм чинь тэнд айгүй өрөвдөлтөө байгаа. Тэгээ би эдэрт юу өгж болох вэ гэж та бодож байгаа тэр хөлөмгийн бөмбөгийн өгье гэдэг тийм. Тэгэхээр энэчнээс та бөмбөгөө олж чадсан уу тийм. Тэгээ хизээ явах вэ? Тэр хүүхдүүдэд тэр бөмбөгийн аваач өгж болохоор болсон уу? Та энийг нэг тавч яриач. Тавчаар зэрэг энэ юу байна? Би бас сайн шийдвэр гаргаж чадахгүй. Ягаад гэвэл би урд нь Африкийн орнууд явж байхдаа хөлбөмбөгийн бөмбөг үнэхээр олддгүй. Тэгэд хүүхдүүд төгөхөд нөх хөлбөмбөг чинь дэлхийн спорт. Тэгэд айгүй нийтлэг бөмбөг байхад тэгэл тэр чинь спорт болчдөг. Тэр нь баяр хөөр, утга учир хүүхдүүд нэг гэрэл гээгээ болчдөг. Хинч тоглож болно шүү дээ. Хүүхдүүд байхгүй том тий. Тэгсээ чинь Африкт явж ирсэн нөх хогийн гэлгэр уутыг цуглуулад ингээ бөмбөг хийж тоглолт юм байл л да. Би харах гайхаа энэ юу вэ гэсэн чинь тийм байсан бохгүй. Би тэрийг олон жилийн өмнө хараад хүү ямар сони юм бэ гэж бодож байгаад түрүү жил явахдаа би Африк Угандад явж байхдаа Угандагаас юм хөл бөмбөгийн бөмбөг яг тэр хогийн гэлгэр уутаар хийсэн бөмбөгийг дурсуул болгоод нэгийг авчираад өнгөрсөн 6 сарын 1-нд төрийн ордны хажууд үзэсгэлэн нэгтэй тэрийг тавьж үзүүлсэн. Би тэргээр зураг аваад хүмүүс амар гоё хүлээж авсан байхгүй. Тэгээ би тэрийг энэ жил явахдаа би гар хоос явах ш. Урд нь би бол зөндөө олон юм авч явжсэн л да. Тэгтээ энд нэг юм хэлий. Минийх биш. Дандаа Монгол хүмүүс их. Миний найзэр орчин тойрон би маш олон найзтай тэдний өгсөн юмнууд байхгүй. Би зөвхөн мессенжер дамжуулагчийн үрэг гүйцэтгэж авч монголчуудаас өгч байгаа шүү гэд. Тэгээд яасан чинь амар би чинь 9 шүтэг юм авч явж байсан. 40 олон нэрэн малгай. Энэ удаа нэрэн малгай бөмбөг хоёр авч явах гэж байгаа. За. Тэгэд юу вэ гэхээр энэ ч бас нэг энэ алтан байгууллагуудын нэрийг дурдж болд юм уу болдгүй юм уу? Болох уу? Энэ Эвсэг компани надад ийм нэрэн малгай өгөх гэж байгаа. Оо ямар гоё юм. Эвсэг компани болохоор ноолуурын нөгөө анхны 100% монголчуудын оролцоотой ноолуурын үйлдвэрлэгч байхгүй та Монголд анх удаа хилийн чандад байгаа сайн дурын аянд намайг дэмжиж малгай бэлгэлж байгаа. За дээрээс нь Монголын хөл бөмбөгийн холбоо надад бөмбөг бэлгэлнэ гэдгсэн. Ямар гоё юм бэ? Тэгээ Монголын хөл бөмбөгийн холбоо юу гэхээр энэ жил Түүхэндээ анх удаа Монголын шгшээ баг болох төр түүхэндээ анх удаа хамгийн том амжилтуудыг үзүүлсэн юм билээ. Тэгээд шгшээ багийнхаа нэрийн өмнөөс бөмбөг билээлнэ гэдэгсэн олон биш ч гэсэн бас цөөхөн биш юм шиг байгаа. Тэгээд би энэ удаа найзтайгаа цуг явна. Их ачаа бол авч явж чадахгүй ч гэсэн өөрсдийнхөө чадах хэмжээгээр бөмбөг малгай авч явъя гэж одоо тэнцээ дөрвөн газар очиж нөгөө тэгээ хувааж өгөх бодолтой байгаа хгүй. Дөрөвсдийн харангийн дөрвөн сургууль хоёр тосхон тэгээд нэг хоёр инлэг тэгээд ингээ янз бүрийн газар тарааж өгөх бодолтой байна. Тэгээд хэрвээ би чадах юм бол тэгээ бас солонгосын миний нэг таньдаг нэг ах багш байгаа юм. Тэгээд нэг ахүүгийн найз майз зэрэг тийж солонгос юм уу солонгос үг. Тэд нар нөгөө миний үзэсгэлэн үзэж явж хагаад ийм гээд би тайлбарласаа чинь Питер бөмбөг билэглэе л та гэд. Болно гэд нэрийн хуудас өгсөж миний хаягаар одоо бөмбөг явуулсан. Тэрийг одоо маргааш очиж нөгөө төр очиж авах гээд байж байгаа. Цөөхөн бөмбөг л дөө цоошин юм юуны бөмбөгнүүд. Тэр хинч бөмбөг өгч болох юм. Тэгээ би харин одоо ингээд мистер төвшөөгөөс бас гуйлга гуйхгүй байх үгээ би дотор бодод байсан байхгүй юу. Гуйлга гуйх юм бол одоо энэ айхтар хүн чинь нэг үг хэлэх юм бол хүмүүс бас ингээд бөмбөг авчирч өгөндөө гэсэн бодол байгаа боловч би чинь нөгөө даахгүй нохоо булууга хураагаа тэгээд нөгөө тгээ авч чадахгүй боо юм болохгүй гэсэн санаа зовнил байгаа юм. Тэгнээс иш Монгол хүн хэнч бөмбөг өгч болно. Бөмбөг өгөхдөө бүр тэр бөмбөгөн дээр өөрийнхөө хүүхдийн нэрийг бичээд сайн сайхан үгийг англиар байна уу монголоор байна уу дуртагаараа бичээ. Яг төрлийн сэтгэл байхгүй. Тийм шүү дээ. Дээрээс нь үр хүүхдтэй хамт бичээ. Та бүхэн сайн сайхан хүсэл найдварыг ингээд хүсэж байгааг ингээд бүр бичээд өгөөсэй гэж бодоод байгаа байхгүй юу. Тэгээ би ийм юм ярьж болох уу юу гэсэн чи та чи шууд подкастн дээр асуулт асуучих юм. Тэгэхээр чи одоо тэгээд нөгөө нэг гарыг нь яриад буруугийн дараа цаашаа бүр лавшруулаад явчих чинь гэсэн үг. Үнэхээр болно гэвэл та подкастаараа дамжуулаад юм уу өөрийнхөө пэйжээрээ дамжуулаад ийм юм ярьж болно. Гэхдээ би ихийг бол би бас авч чадахгүй баг. Нөгөө хөлбөмбөгийн холбоо маань бөмбөг өгдөг. Тэрэн дээрээс нэмээд би баах юм болчул тэгээд одоо нөгөө Turkish Airlines-аас очиж гуйж надад ачааллын лимит дахиад хэдэн хилэг нэмж өгөөч. Нээс Turkish Airlines одоо жил болгон амар лимит өгдөг байхгүй юу? За маа. Чам дахиад ачааллын хэдэн килограммыг 10 кг нэмээд өгнөөгөө. Тэгээ би чинь айгүй агчаатай явдсан ш зайлвал. За хэдэн жилийн өмнө нэлээ намайг явж байхад манай нэг сайн бүсгүй би мундаг бүсгүй маа Эрдэнэхүүгээ фэйсбүүкийн нэртэй. Тэр маа гэдэг бүсгүй 3 сая төгрөгийн цоошин хувц өгсөн шин. 3 сая төгрөгийн ганц хувиас. Тий, хувиас өөр ямар гой сэтгэл үү тий. Цоошин хувцснууд. Би тэдрийг нь авч бүр тэгээ тэрийг чинь авчихгүйс бөө юм болсон. 30 хэдэн гайр цаг. Тэгээд би чинь манай найзэр чи амар юмнууд өгсөн. Манай найзрууд чинь ажлынхаа албан байгууллагынхаа хүүхний цөмөрөө нийлээд нөгөө нэрэн малгай Африк явж байгаа чинь нэрэн малгай нэхэж өгөө. Зарим манай 10 жилийн найз имлэг ангахаар байдаг нөхдүүд чинь баахан бэлгэвч өгөө. Нөө яг дөрөвсдөө хооронд чинь бэлгэвч болддог. Нөгөө дох тэгээ нөгөө янхамдалт энэ төр чинь бүгд амар ингээд цогцолцсон. Бэлгийн замын алдарт өвчин чинь дийлхэ байсан. Тэг бэлгэвч нь олддггүй. Мэдээж гадаадын байгууллагууд өгөх нь өгдөг. Хөрөлцдөггүй. Тэгэл яг янз бүр байдаг юм байлээ л. Тэгээ ийм юмнуудыг дамжуулж өгчээсэн байхгүй. Тэгэхээр танаас хүсэх юм юу вэ гэхээр хэрвээ болно гэх юм бол подкастнда цуг оруулд юм уу эсвэл өөрийнхөө хувийн пэйжээр ярьдаг ч юм уу. Тэгээд нэг ийм яагаад би энэ 28-нд онгоцсон цуух найзтайгаа цуг. Тэгтээ би бөмбөгнүүд авч явна. Тэгээ одоо өөрөө даахгүй болчих юм бол бас нэг нэслэг өгч тэр чинь 2 3 4 нэслэг дамжиж нисэн. Тэгээ дөрвөн улсаар дамжин янз бүрийн болон тэгэхээр баахан юм чирэл явдаг л да. Тэгээд хийг нь гаргаад явах л баг. Тэгтээ энийг бол ихийг авч явж чадахгүй. Тэгтээ энүүгээрээ та өөрөө бусад хүмүүс бас манлайлал үзүүлээд зүгээр хүмүүсийн сэтгэлийг тийм ээ үнэхээр энэ тухай бодохоор бас нэг сайн сайхан зүйлийг хийжгүй би танд их маш их баярлахаар байна. Үнэнийг бол би ганцаархнаа ийм сайхан юм хийж чадахгүй ш. Фэйсбүүк дээр л дэмий болоо юм заримдаа чинь бүр ачаач юм бичдэг ш. Тийм солиорчч юу гэмээр. Ахаа за. Тэр бол би бол нийгэмд тийм зөв сайн харагддаг хүн биш ээ. Позитив байдлаар харагдаж чадахгүй. Та бол гайгүй бас хүмүүст нөлөөлж харуулад бас хүмүүс нэг ондоогоор илэрхийлж чадах гэж боддог байхгүй. Тийм учраас нэг нөгөө л хэлээ тийм. Тийм учраас та тгийж яриад за энэ 28-нд энэ дураг явах гэдэг шиг өн ямар ч байсан цөмөр нэг хүн нэг л бөмбөг өгөхөд болоо нэг бөмбөгийг зүгээр энэ наран туул хар орон захаас очиод 20,000 төгрөгөөр нэг хөл бөмбөгийн нэг хийг нь гаргацсан бөмбөг авчираад дээр нь бичээд өгөхөд болоо. Тийм ээ. Тийм. Нэг л байхад болоо. Гол нь юу вэ гэхээр тэрэнд миний сэтгэл дээр нь би өөрөө юу бодож байна? Миний оролцоо юу байдгийг? Тэрүүгээрээ хой хүн өөрийгөө нэг ингэж сориод заавал сорих хэрэг биш шүү дээ. Энд чинь зүгээр л өөрөө тэрүүгээсээ ингэж гоё сэтгэл ханамж би чи нэр нь ингэж амьдрах хэвээр би бас нэг анхаарлаа хандуулах хэвээр би ч хүн штэй гэсэн ийм юм өөртөө мэдэрч авах хэвээр байхгүй. Айоо 11 сарын 28 юм уу? 12 сарын. Гэхдээ одоо ингэж 25 хоногийн дараа. 24 хоногийн дараа. За. Нэслэх шүү. За ойлголоо. За. Тэр юу гэхээр дахиад ганцхан товчхон хэлээ. Зүгээр л нэг юм заавал надад өгөх биш. Би тэр чинь аваад бачаргал өглөө биш. Монголчууд гэдэг би угаасаа линк карт өдр бэлдэж очих гэж байгаа. Зүгээр л тэнцэн юу гэхээр би тэгээ буцаж хурж ирээ тайлангаа тавина. Гол нь юу гэхээр нэг бөмбөг юм уу? Ингээ явчих ч өгөө. Зүгээр өөрийгөө л гоё ингээд энэ амар юм замбраагүй, энэ амар стресс дундаасаа зүгээр л би нэг юм хийгээд би өөрөө жоох ондоо юм бодод өөрийгөө жоохон тайвшруулад би чинь бас тийм хийцэн шүү. Аа болдоо чи бас л гоё залуу юм да. Аа чимгээ чи нэрэн тэгэд авчиад өгсөн шин. Нөгөө бөмбөг нь яаж байгаа бол ямар хүүхэд тоглож байгаа бол гэл тийм гоё бодлыг л дотроо бодоод үзчихэлдэ. Тийм штэ. Тийм энэ чинь л ахгүй ерөөсөн. Тэгэд таны авчиж өгсөн бөмбөгөр чинь миний одоо тийм ээ хин төвшөөгээ авчсан бөмбөр бас нэг юм уу? Али ч юм Ахмед ч юм уу тоглохгүй шүү. Тинчээ ингээд өчнөө тэрүүгээр ингээд нэг тийм ээ тосхны хөөгдө зөмөрө тоглож байгаа гэж бодохгүй юу. Тэг хүүхэдтэйгээ ярихгүй юу. Минийхөө тэмүүлээ. Тэмүүлжийн Батнайдраа чивт хоёрын нөгөө ингээд бичээд өгсөн тоглоом бөмбөг чи хүүхдэд тоглож байгаа шүү. Ямар гоё яач. Энд чинь нөгөө хүүхэд чинь шаал гондоо юм бод үгүй шүү. Аа нэрээ тийш үү? Яаж ах бол? Энэ хамгийн том хүч би тгийж бодож байгаа. Яа холныг авч явж чадахгүй ямар ч юм тиймэрхүү бодолтой ш. Окей, окей. За баярлалаа. Тэгээ би ховийнхаа зүгээс за төлгөөнөө их нэртэйгээ ярьж байгаа бит хоёр ховийнхаа зүгээс бөмбөг өгье. Дээрээс нь энэ подкастыг сонсож байгаа манай залуучууд мэдээж төвшөгийн подкастыг сонгон сонсдог сонсогч нар маань бол бас танд бас хувь нэмрээ оруулж өгөх байна. Тэгвэл би маш их баярлалаа. Таны Facebook-аар нь хийж дээ. Энд доор гарч байгаа Facebook-оор холбогдоод 28-наас өмнө тань ядаж нэгч байсан бөмбөг. Тийм болоо. Нэгч гэсэн тоо чухал биш. Тий, тоо чухал биш. Нэг ширхэг бөмбөг тэнд Африкийн хүүхдүүдэд ямар их нэлээ их хүүхдүүдийг аз жаргалтай болгож байгаа шүү гэдэг имийг л аяусан бодох хэрэгтэй. Тэр чухал. Тэгэхээр битүүл миний фэйсбүүкийг тавьж хэрэггүй. Тэгэх юм бол над руу ингээд юм урах юм бол би чинь нөгөө нэг хүмүүс хараадгүй энэ наа чи юм солиотой юм биш үү? Зүгээр таны фэйсбүүкийг багтаатан дээр. Тэгвэл таны фэйсбүүкийг тавьчих. Тэгээд тань руу холбогдоод өгөх усууд нь өгөх байх тий. Ингээд бас нэлээ өгөх байхаа гэж би бодож байна. Яг тэгэхээр төвшөгийн подкастыг сонгон сонсдог усуудаа бол би итгэж байгаа. Тэгээд тэд нар маань бол бас ингээд бас нэг арай өөр төвшний усууд байх байхаа гэж бодож байна. Тий. Сэтгэлтэй би төвшин гэдэг маань эдийн засгийн төвшингийн хэлээгүй сэтгэлтэй гэдэг утгаар нь хэлж байгаа. Тий. За тэгээд та бүхэн хэрвээ өнөхөр бөмбөг өгөхийг тэр хүүхдийн яраа хүүхдийн малгай өгөхийг хүсэх юм бол бачаргалахтай холбогдорой. Тэгээд өнөөдрийн подкаст маань энэ түрээд өндөрлж байна. Тэгээд таныг ирсэн хоног чинь ч юм уу эсвэл явхаас өмнө хоёлаа дахиад нэг подкаст хийгээд уулзаад тэгээд магадгүй би таныг гаргаж өгөх тэр өдөр ч бас ирэх. Тэр өдөр чинь хамаагүй ингээд ёо дахин подкаст хийж өглөөний нислэг шүү дээ. Яг ингээд юу яах бах ингээд хүмүүстэй бас ингээд уулзуулъя гэж бодчих. Болно шүү дээ хамаагүй. Би бол нэр үнэхээр нээлттэй хүн. Зарим хүмүүс жоохон буруугаар хэцүүгээр харах бах. Яг тэгвэл би дандаа нэлээд гоё чихрлэг үг ярьдаг хүн биш болохоор тэгээд хүмүүс хараа зарим нь жоохон энэ юу вэ гэж бодож иж магадгүй. Тэгтээ нэг гим хоргүй зайлвал. Тэгэл үнээр их баярлалаа өнөөдөр нэг уулзаад ярилцсан. Маш их нээлттэй хүн шүү. Та хүн тэгээд бас оролцоогоо ягаараа. Тэг энэ маань ганцхан энэ жил ингээд дуусах юм ш. Би тэг хизээ өгөх юм байгаа. Тэгэл өгтлээ ингээд жил болгоо ингээд явна ш. Бас явж л байх тийм ээ. Гол нь монгол хүмүүс өөрөө ямар агуу бодолтой вэ? Ямар гоё сэтгэлтэй вэ гэдгийг зүгээр би зүгээр дэлхийд харуул өөрсдөө мэдрэх юм. Наадах чинь л хэлэх гээд байна тийм. Яг энэ ганц бөмбөгөөр ганц таниар дамжуулж бачаргал гэдэг хүн нэр биш. Монгол хүмүүс очиж байгаа шүү дээ. Монгол хүний санаа. Монгол хүмүүс очиж байгаа. Монгол гэдэг нэр дөрөнгөсөд тэр бусад туслах гад очисон орны улсууд тэр бүгдд нь Монгол гэдэг нэр явж байгаа учраас энийг бүгдээрээ бас нэг дэлхийд гаргая тийм. Би бол зүгээр мессенжер хүн шүү. Тэрийг л хэлвэл. За баярлалаа. Баярлалаа. Ингээд дуусгая. Баярлалаа.